Мастер тоочингараар хийсэн амт чанар сайтай Европ болон бүхэн хайлын ресторанны нэрийн хоолноос сонголт хийх боломжийг олгож байна. Мөн та амтд цогтөл шар аргаар амны сангаагаа тайлхаас гадна хайртай хамтдаа дуудлагаа нэгэн үчи хизээж мартахаар бүгээр өнгөрөх боломжтой. Сүүн тайм хүнийг дэрэг хүлэн авах хүчин чадалтай бүгэн халуун ресторан нь үйлчлүүлэгчдийн сэтгэлд нийцсэн тав тухтай орчны хэдийн бүрдүүлсэн байна. За манай бугаан ялын ресторан 650 хүний хүлэн авах хүчин чадалтай дээрээ 10 өрөө очиж буурал доороо карантинтэй. 15-аас 25 хүний VIP өрөөнүүд мөн сүүлийн үеийн тоног төхөөрөмж бүхий дуугарал сайтай дээд дэрэглэлийн карагоор үйлчлүүлэхийг бүгэн халууны найрсаг хамт олон санал болгож байна. Хаягийг дуулахад их тэнгэрээсээ дайсан руу явах замд 1300 метр, дайсан газаа их тэнгэр рүү явах замд 600 метр байрлаж байна. Усны дугаар 99 19 56 91 91 62 38.